Хээр эзгүй талд ганцаараа алхаж байхад хамгийн нийтэг тохиолддог жишээ бол ардаас хүн ч юм уу ямар нэг зүйл дагаад байх мэдрэмж. Алхаж байтад араас сарх сүмэгцээл. За яг арга шиг харчвал нэг сексис юм байж байгаа да. Гээд амандаа хацуглээд явж байсан тохиолдол нилээдгүй хүмүүст байгаа ах. Ихэнхдээ аимшигын киноны зохиолд ирэх шиг олуулаа явж байгаад шээлээ гэснэ ганцаараа ойн модроо ороод нухуулчдаг шиг яг тиймэрхүү зүйл болох гэж байна гэд. Өчигдрийн үзсэн киноных нь хэсэг нь толгойд нь зурвсхийн орж ирээд айдас нь улам нэмэгддэг. Ихэнх нь эргэж харалгүй босод руугаа гүйж очиод уйлж муйлаад эхнээсээ тэрийгэ бүр уруулаад тэр нь эхнээсээ эхлээд бидэнд тохиолдсон аимшигт явдлууд дээр орцсон байх жишээ нь. Гэхдээ зарим шииртэй галзуу гэж хэлж болохоор гарууд нь за үзүүд үзчихөө гэд эргээд хартал тэр нь амтын юм уу шавж үйж идэг. Шүн хүнжил даавууны хэрүүлээ хийчгээд бөөндөө унтахаар болоод хөвтжийтэл майхны гадаа алхах чимээ сонсогддог. Хүн алхаад ч байгаа юм шиг сайн сонсоод үзвэл дөрвөн хөлтэй энэ чон юм байх таа гэд боджийтэл нөгөөх нь янцхаагаад наачдаг. За зэрлэг адуу идэрл юм байна гэд тайвшраад унтах гэтэл хутга заазуур тогоо шанах дуураа наачдаг. Нэг иймэрхүү тохиолдол бас цөөнгүү хүмүүст тохиолдож байсан юм байна лээ. Бүр надад хүртэл. Ийм үед хүмүүс хажуудаа байгаа хүнээ сэрэх гэж хичээнэ. Гэхдээ яагаад ч юм тэр хүн бүр цагаа толохоор хизээж сэрдэггүй. Сэрсэн ч уудсан хүн шиг солиотой юм зүүдэндээ ярьжгаар унтаад өгчдөг. За хүн сэрэх бүтсэнгүй одоо унттгэл байх таа гэд гүрийгээд хөвтээл байдаг унтдаг гэж бодож гинөө. Бас гүйлдээ нөгөө чимээгээ сонссоор байгаад өглөө болгодог. Банкад үргээл бүтэн жилжингээ хүлээсэн аялалтаа гарлаа. Яг ингээл явж итэл аялалд явж байгаагүй хүмүүс бол төөрөх асуудалтай тулгардаг. Манай Монголын замын хаяг адрес идэр бас л эвгүй штэ. Аргаа бараад явж нутгийн хүнээс зам асуухаар өө тэр уулыг давхаар ахаад нэг уул байгаа. Тэрийг даваад шорон замаа дагаад яваад гэд нэг үнэн амар хариут хэлдэг. За өөр аргагүй юм чинь гэд явхаар нөгөө уул нь 3 байж идэг. Зөөзгээд шорон зам руугаа орох гэсэн нөгөөх нь баахан салаа байж майгаад. Гэтэл нэг мэдэмхийрдэг найзуудууд ястай. Би мэднэ энүүгээр ор гэд тэрүүгээр нь орохоор за ингээд эндээс л бүх юм эвгүүтж байгаа. Мэдээж тэр замаар нь яваад зорьсон газараа очиогүй улам төөрцсөн. Буцахаар болоход өмнө нь явсан зам нь шал өөр байж майгаад айл 20 минутын өмнө зүрсэн булшны чулуутайгаа ахаад зөрж мөрөөд. Ийм үед яг лай болоод хамаг юмных нь цэник, бензин, сүлжээ эдэр нь байхгүйжг. Тэгээд нар жаргаж идэг тэр газараа хонхоос өөр сонголтгүй болоод тэндээ хоноод өглөө босоод ирэхээр нөгөө булшныхаа хажуудаа хонцсон нэг найз нь өчигдөр баахан юм сонсоод унтаж чадаагүй. Нөгөө найз нь шээх гэж гараад дайрлагад дайруулчлаа гэд ёстой бүтггүй. Хүмүүс хөх цэнхэргаз ойн дунд хардаг гихцдэг. Энийг бол баг аялагч нарын ихэнх нь харсан байт юм лээ. Өөдөөс нь очихоор улам холдоол байдаг. Эсвэл яг яваад очиход алга болцсон байдаг ч гэдэг. Эсвэл хүмүүс зан үйл хийж мийгээл байдаг гэл. Гэхдээ энэ зүйл шинжлэх ухааны үндслэлтэй тайлбартай байна лээ. Яг бүрэн биш ч гэсэн товчхондоо бол амьд амтан хүн гих мэт зүйлсийн амьгүй болсон цогцос химийн ургал явагдаад би өөрийгөө задаж мадлаад хүхэр холоор идэрч билүү тим юм ялгаруулад тэр нь хүчил төрөгчтэй ургуулд ороод цэнхэр өнгөтэй дүүди орлолж асдаг гэдэг юм байна лээ. Тэгээд хүмүүс ихэнхдээ шүн хардаг болохоор амар тод харагддаг. Гэхдээ нэг тийм том бол биш. Зүгээр харанхууд өөр гэрэл байхгүй болохоор тэгж том харагдаад тэгээд маш хурдан унтарчт юм байна. За тэгээд алдагт бараг домог болон яригддаг гэж хэлж болох үйс говийн ганц гэр. Яг хангаа газрын ганц гэр хүртэл байдаг ч гихцдэг. Ер нь тэгээд угаасаа ганц айл тал эсвэл ойг нутагт сууршна гэж бараг байдаггүй. Монголчууд бол гэр бүл буюу хот айлаараа сууршдаг. Тэгэхээр зарим нэг болсон явдлаа бичдэг хүмүүс тохиолдсон тиймэрхүү явдал дээр бол хүмүүс аялаж байгаад орой болоод харагдсан тэр ганц гэрлүүгээ ороод хонхоор болоод тэгээд маргааш өглөө нь зүгээр гэрийн бууран дээр унтж идэг гэж байгаа аахгүй юу?
Тэгэхээр энийг бол тайлбарлахад хэцүү байгаа юм л да. Тэр хүн нь өөрөө шизотой юу? Эсвэл үнэхээр говийн зэрэглээ киноныханд тохиолдсон явдал шиг зүйл хүмүүст үнэхээр тохиолддгоо гэдэр л байна л да. Тэгээд бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Та нар энэ талаар юу гэж бодож байна? Өөрсдөддөө бас тохиолдсон явдлуудаа комент хэсэгт бичээрэй. Түр баяр.